хэрэгжээд гараад одоо хэрэгжих ёстой, тэрэнд нь одоо хяналт тавьж ажиллах ёстой, их уралсан ажиллах ёстой гэж хууль зүйн байнгын дарагта санал нэг байна. За яг зүгээр яг хуулиас өөрөөр би нийгмийн даатгалын сантай холбоотой 2-3 зүйл хэлэхэд ирээдүйд бол одоо би энэ ийлен хамгаалалтын гишүүний сануулж хэлж байгаатай бол их санал нэг байна л та. Ирээдүйд сан өөрөө өөрийгөө авч явах. Энийг л одоо бид анхаарах ёстой. Ирээдүйд нийгмийн даатгал төлөгчд өндөр тэтгэвэр авъя гэвэл өнөөдөр ажил олгогчдыг дэмжих ёстой. Өнөөдөр тэтгэврийг олон улсын одоо дундад жишгт хүрэхийн тулд ажил олгогч одоо ажил хийдэг хүн олон болох ёстой шүү дээ. Ажил хийдэг хүн олон болж ийж бид ирээдүйд өндөр тэтгэвэр авна гэдэг энэ ойлголтоо л одоо нэгтгэх хэрэгтэй. Ажилчид их олон болох ёстой. Хөдөлмөрлөдөг хүмүүс их олон болох ёстой. Яг энэ л хамгийн гишүүний төрөний гаргасан өнцгөр одоо асуудал тантахад бол тийм байгаа. Гэтэ бид одоо нэг 105 мянган аж ахуй нэгжтэй гэж ярьдаг. Тэрний 45 мянган л одоо нийгмийн даатгалын одоо тайлан гаргаж өгдөг гэсэн тоо баримт байгаа шүү дээ. Сая зөвөрийн хилцүүлгийг харж байхад нэг 226 малчтаас нэг 40 мянган малчин тэтгэврээ төлдөг гэж хэлэх шиг боллоо. Гэтэ энэ хууль гарснараа одоо тэгээд нийгмийн даатгалынхаа шимтгэлийг төлдөг малчтын тоо их олон болж одоо сандаа бас одоо өрөшгөө өгөх. Ирээдүйд одоо тэтгэвэр тогтоодох ч байгаа олон хүмүүст бас одоо энэ зарчим хуулийнхаа гол одоо тэр зарчмаа бэрж явуу гэдэгт итгэж байна. Тэгээд хуулийг бүрэн дэмжиж байна. Зүгээр хамгийн гол санаа бол Монгол улс ирээдүйд одоо үнэхээр одоо бусад улстай ажил хэмжээнд одоо тэтгэврийнхаа тэр хэмжээг адилтгаж авч явахын тулд одоо ажил олгогчдод дэмждэг байх хэвээр. Ажилчид их олон байх хэвээр. Бүгдээрээ хөдөлмөрлөх ёстой гэдэг энэ зарчим дугаал явах хэвээр шүү. Энийг хэлэх гэсэн юм аа. Баярлалаа. Захмаар. Захмаар үг хэлэх гэж болгоон. За гүшүүд дэмцэн дэмжээг үг хэл дууслаа.